Сайн мацхан өрх хүмүүжтэй Монголын мэдээ сууг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхлээд мэдээнийхээ товчийг танилцуулъя. Цагийн хүрд хөтөлбөр 2020 оны төсвийн төслийг цувралаар хөндлөн. Өнөөдөр студид Цагийн сайд Хүрлбаатартай ярилцлаа. За он гарснаас хойш 591 хүүхэд зам тойрон ослын улмаас гэмтжээ. Тэдний дийлэнх нь сургуультай ирж очих замдаа осолд орсон байна. Цагийн хүрд энэ асуудлаар багц сурвалжлаг үзүүлэхээр бэлтгэлээ. Өсвөр насны хүүхдүүд 7-оос 8 цаг чихвэж ашигладаг нь сонсголын бэрхшээлтэй болох гол шалтгаан болжээ. За Орсын холбоо нь улс Саудын Араб эрчим хүчний харилцаагаа бэхжүүлнэ. Америкийн нэгдсэн улс бүгд найрамд төр улсад эдийн засгийн хориг тавина. Эдгээр болон бусад мэдээ сурвалжлагыг одоо дэлгэрэнгээр хэлцүүлье. Мөнгө угаах терроризмын санхүүжүүлэхийн эсрэг олон улсын байгууллагын ээлжид хурал Франц улсын нийслэл Парисд болж байна. Санхүүгийн урсгалд эрсдэл учруулж байгаа гэмт хэрэг терроризмтэй тэмцэх болон аюулгүй байдлын талаар авч хэрэгждэг тус хуралд дэлхийн 205 орны төлөөллөөс гадна олон улсын валютын сан, за нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн банк зэрэг олон улсын санхүүгийн байгууллагууд оролцож байна. Энэ хурлаар өнөөдөр Монгол улсыг саарл жагсаалтад оруулах хэсэг асуудлыг хэлцэж байгаа юм а. Хэрвээ манай улсыг саарл жагсаалтад оруулах шийдвэр гарвал Монгол улсын олон улстай хийх мөнгөн гүйлгээ нь саад учирч үүнээс шалтгаалсан санхүүгийн эрсдэл үүсэж болзошгүй байгаа юм. Хурлын эцсийн шийдвэр энэ сарын 19-нд гарна. За тухайн үед нь Монгол банкнаас албан ёсны мэдээлэл хийнэ гэж төлөвлөж байгаа юм байна. Хөтөлбөр үргэлжилж байна. За өнөөдөр засгийн газрын өргөдгсөн хуралдаан боллоо. Хуралдаанаар засгийн газрын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн талаар хэлсэн байна. За эх 4 жилд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн ажлын талаар тоомлбол, сангийн яамны зүгээс дэд үтсийг өргөдгөх, аялал жуулчлалыг хөгжүүлэх, үдээ аж ахуйн бүтээгдэхүүний чанар, экспортыг нэмэгдүүлэх, аж үйлдвэрийг дэмжих зэрэг эдийн засгийн агуулга өгөхий олон ажлыг хийж хэрэгжүүлнэ гэсэн байна. Харин эрчим хүчний яам, дотоодын хэрэгцээ бүрэн хангах нөөц бий болгох, Улаанбаатар хотын гэр хорооллын барилгажилттай уялдуулан дулаан хангамжийн систем байгуулах, орд газрууд болон томоохон төвүүдэд дулааны цахилгаан станц барих зэрэгийг тусгажээ. Зам тойрог хөгжлийн яам, орон нутгийн нисэх буудлуудыг өргөдгөж эх 4 жилд улсын хэмжээнд 1800 км хатуу хүчилтэй автсан барихаар тусгажээ. За тодорхойлбол 5 толгой зүүн баян чиглэлийн 414 км, 5 толгой гашин сугаа чиглэлийн 267 км олон ажаад ажлыг эхлүүлнэ. За хөтөлбөр нийгмийн хамгааллын яам. Хөтөлбөр нийгмийн хамгааллын салбарын мэдээллийн технологийн чадварыг бэхжүүлж бүрэн цахимжуулна. Ажилгүйдэл ядуурлыг бууруулах үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ. Тэтгэврийн олон давхаргад тогтолцоог үе шаттай нэвтрүүлж тэтгэврийн зөрүүг арилгана. Барилга хот байгуулалтын яам. Хүн амын нутаг шилд суурьшлийн ерөнхий төсөл болон Улаанбаатар хотын 2040 хүртэлх ерөнхий төлөвлөгөөг батлуулна. Хотын болон сумын төвийн инженерийн дэд үтсийн хангамжийг сайжруулж бичил дэд төв төсөл хэрэгжүүлнэ. Боловсрол соёл шинжил ухаан яам. Эх 4 жил 5 настай хүүхдийг 100% цэцэрлэгт хамруулна. Сургууль шинээр барих, шинжлэх, өргөдөх зэрэгт 1.2 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай гэсэн тооцоо гарсан байна. Уул уурхай хүнд үйлдвэр яам. Зэсийн баяжмал боловсруулах, алт сэвэршүүлэх, газрын тус боловсруулах, нүүрснээс нийлэг байгалийн хий үйлдвэрлэх үйлдвэр байгуулна. Асгат, салхитын мөнгөний ор зэргийг ашиглалтанд оруулна. Эрүүл мэндийн яам. Монгол хүний дундаж наслалтыг 74-т хүргэнэ. Эхэн эндэгдлийн төвшинг 10,000 амьд төрөлтөд 20, 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдлийн төвшинг 1000 амьд төрөлтөд 12 болгож бууруулна. Гэр бүлийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн асуудлаар өнөөдөр төрийн ордонд хэлцүүлэг боллоо. Тухайн хуулийг шинжлэхдээ гэр бүлийн харилцаатай холбогдох тулгамдсан асуудлыг шийдэхэд анхаарах шаардлагатай гэж хэлцүүлэгт оролцогсод үзэж байна. Хэлцүүлгийг Улсын хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжил ухааны байнгын хороо, хууль зүйн байнгын хороо, хөтөлбөр нийгмийн хамгааллын яам хамтран зохион байгууллаа. Улсын хурал хүүхэд гэр бүл дээлтэй орчныг бүрдүүлэхэд чиглэсэн хуулиудыг батлан гаргаж байсан боловч хэрэгжилт нь бүрэн хангагдахгүй байгаа. Бас хуулиудын хийдэл давхардал үүссэн, салбарын санхүүжилт төсвийг оновчтой хуваарлах шаардлагач бий болсон гэж хууль тогтоогчид үзэж байна. Цаашид гэр бүлийн тухай хуулийг шинжилэн найруулахаар төлөвлөд байгааг Улсын хурлын нийгмийн бодлого, боловсрол, соёл шинжлэх ухааны байнгын хорооны дарга оюун хорол хэлж байна. Төрөөс гэр бүлийн хөгжлийг дэмжих эрхцэн үндсийг тогтоож, гэр бүлийн гишүүдийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, хүүхдийн тэтгэлэг бүрэн төлөгдөх механизмыг бүрдүүлэх, хүүхдийн өмчлөлийн эрхийг хуульчлах, эцэг эхийн үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх зэрэг асуудлыг шинээр оруулж байгаагаараа энэ хуулийн төсөл дэвшилттэй болсон юм а.
За улсын хурлд өргөн мэдүүлсэн хуулийн төслөөр бол гэр бүл хүүхэд залуучуудын яам байгуулах, бас орон нутагт гэр бүлийн асуудал хариуцсан нийгмийн ажилтнтай болох саналыг хууль санаачлагчид гаргаад байна. Бас гэр бүлийн боловсрол олгодог тогтолцоог бий болгох, олон нийтийг соён гэгэрүүлэхэд хэвлэл мэдээллийн байгууллагын чиг үүрэг оролцоог хангах нь чухал гэж хэлэлцүүлэгт оролцогсод үзэж байна. Тухайлбал Монголын үндэсний олон нийтийн телевиз гэр бүл зориулсан бие даасан сувгтай болох нь зөв гэдгийг зарим төлөөлөл хэлж байна. Хүүхэд гэр бүлийн асуудлаар үндэсний телевизтэй хамтарч 24 цагаар ажилладаг тусгай сувг нээж ажиллуулахаар болж байгаа гэдгээ та бүхэнд бас дуулахыг бол хүсэж байна. Ингэж чадах юм бол бид нар энэ хүүхэд гэр бүлийн хөгжилд эцэгчүүдийн оролцоо, нийгмийн эерэг хандлагыг бий болгоход ихээхэн ач тусаа өгнө гэж хэлж байгаа та бүхэнд хэлхийг хүсэж байна. Энэ эерэг мэдээлэл зөв боловсрал ялангуяа өнөөгийн нийгэм дутагдж байгаа энэ нөхөн үржихүй гэр бүл болохтой холбоотой асуудлуудыг нас бай сэтгүүн онцлогтод таарсан байдлаар бүтээж байгаа юм контент ерөөсөө бараг байхгүй байгаа. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг энэ дан ганц ийм гэр бүлийн боловсрал чиглэлээр дагсан телевиз гаргахаар тодорхой хэмжээнд хүртээмжтэй байдал нэмэгдэнэ. Тодорхой хэмжээнд энийг үзэж байгаа хүмүүсийн яг энэ дагнсан боловсрал бол нэмэгдэнэ гэж. За харин гэр бүлийн харилцаанд ядуурл ажилгүйдэл архиталт төрийн үйлчилгээ зээл үнийн өсөлтгээд олон хүчин зүйлс сөргөөр нөлөөлж байгааг судлаачид тайлбарлаж байна. Цаашид гэр бүлийн таатай орчныг бүрдүүлэхэд чиглэсэн хуулийн шинжилэл, бодлогын зохицуултуудыг хийх ёстой гэж хэлэлцүүлэгт оролцогсод үзэж байна. Хүүхдийн өсөн нэмэгдэж хэрэгцээг илүү сайтар ойлгож мэдэх шаардлагатай байна. Ээж аав нар. За нөгөөтэйгөр ээж аав нар ч хүртэл хоорондоо бас харилцагтай мөн өвлөмжлөлөө тийхээс гадна орчин үеийн энэ өөрчлөлтүүдийг бас мэдэрч нэгэндээ илүү ойлгох хэрэгцээ шаардлага бол юу юунаас чухал байна. Гэр бүл салахад өмчийн харилцааны асуудлыг олон улсын хууль энэ зохицуулсан байдаг. Ухаандаа хүүхдээ авсан хүнд ямар өмчийн боломж олгох уу гэд байрын хүртэл тэнд нөгдөг тийм хуультай орнууд байж шээ. За салбарын яамны мэдээлэлээс үзвэл улсын хэмжээнд нийт өрхийн тоо 895 мянга гаруй түрээд байгаа юм. За өрх толгоос нь 72 мянган их, 19 мянга гаруй эцэг байна. Харин 2018 онд 21 мянган хос гэрэлтэй бүртгүүлж 4200 хос гэрэлтэй цуцлуулсан байна. Цагийн хүрд хөтөлбөр энэ 7 хоногт Монгол улсын 2020 оны төсвийн төслийн талаар цуврал сурвалжлагууд үзүүлэхээр бэлтгэсэн. 2020 оны төсвийн төсөлд эх оны төсвийн нийт орлогыг 2019 оны батлагдсан дүнгээс 1,833 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлнэ гэж Цагийн яам үзэж байгаа. За ингэснээр эх он төсвийн орлогыг 16.6% өснө гэж тооцсон байна. Импортын орлого 3 их найд 496 тэрбум төгрөг, бусад хүчин зүйлийн орлого 5 их найд 67 тэрбум төгрөг. Татварын бус орлого 1 их найд 141 тэрбум төгрөг байна. Харин төсвийн зарлага талдаа төрийн байгууллагын хэвийн үйл ажиллагааг явуулахад шаарддаг урсгал зардал 9 их найд 938 тэрбум төгрөг болж 2019 оныхоос 20.9% өсөд байна. Барилга барих, тоног төхөөрөмж худалдаа авах, их засвар хийх, стратегийн бараг улсын нөөцөд байршуулах гэх мэт зарлууд буюу хөрөнгийн зардал 3 их найд 679 тэрбум төгрөгт хүрч энэ оноос 13.4% өсгөр байна. Харин нийгмийн хөгжлийг дэмжих зорилгоор төсвөөс хөнгөлөлттэй олгодог зээл буюу эргэж төлөгдөх цэвэр зээлийн хэмжээ 255.4 тэрбум болж 99.4% буюу бараг 1 дахин өсгөр байгааг Цагийн яамнаас өргөн барьсан төсвийн төсөлд тусгасан байна. За цагийн хүрд хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжилж байна. За ярилцлагад улсын хурлын гишүүн Сангийн сайд Хүрлбаатар оролцож байна. За 2020 оны улсын төсвийн төсөлтөд холбогдох зарим асуудлаар зочинтой ярилцуулна. Эх жилийн хувьд улсын төсвийн бодлого ямар хүрээний илүү зорилтуудыг хангахад чиглэнэ гэсэн үг вэ? За хэдэн зорилго тавьж байгаа. За нэгдүгээрт нь бол энэ улсын төсвөөс хийгдэх хөрөнгө оруулалтыг бол цааш нь үргэлжлүүлээд явуулна гэдэг хийж байгаа. Энэ нь өөрөө бүс нутгийн чиглэлийн холбоотой хөгжил дэвшлиг авчрахад хэрэгцээ шаардлагатай хөрөнгө оруулалтууд. Ялангуяа та бүгд анзаарсан бол энэ сургууль, цэцэрлэг, эмнэлгийн салбарт хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын хэмжээнүүд бол эрс нэмэгдсэн байгаа. За тэгэхээр нийт улсын төсвийн хөрөнгө оруулалтыг аваад үзэх юм бол анх удаага 2 их найд
хүрч шít Монгол улсын энэ зөвхөн улсын төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээ. За дараагийн нэг төсвийн дээр одоо оруулж ирж байгаа гол асуудал нь юу гэхээр бодлогын гол нэг асуудал бол төсвийнхөө орлогыг гүйцэд авдаг болъё гэж байгаа. Нэгдүгээр. Дээр нь одоо 2-3 данстай явдаг юмнуудыг зогсооё. Энгийн тайлагнахт хялбар байна гэж үзэж бид нар татрын багц хуулийг өөрчлөлт оруулсан. Энэ бол одоо 20 онд агуулгаараа хэрэгжих. Өшөөний төсвийн нэг гол онцлог бол энэ гайлын бонтуудыг бид нар бүгднийг шинжилж байгаа. Энэ бол юу гэсэн үг вэ? Монгол улсад одоо байдаг одоо байгалийн баялгууд хэлээр бол тооцоо бүртгэл муутай, хяналт муутай гарч байна. Тэгэхээр гарч байгаа баялаг болгоноо бид нар бүрэн мэддэг бай, түндэ таарсан татвар авдаг бай. За одоо бүхлөд нь нүүрсний улгааг хүртэл одоо гарч ирлээ шүү дээ. Тэгэхээр тийм одоо хууль бус үйлдэлүүдийг зогсооё гэдэг зорилгоор хөлийн бомтуудын шинжилгээг нэлээд өргөн хэмжээтэй авч харж ирж байгаа. Ирэх төсвийн орлого зарлага тал дээр нь ямар үзүүлэлттэй байхаар хандлах тодорхой хэмжээний алдагдал зайлшгүй гарах нөхцөл байдал үүсэж байна уу? Бид нар бол төсвийн алдагдлыг аажмаар бууруулна гэж авч үзсэн. За төсвийн нийт орлого бол нэг 12.8, зардал бол нэг 13.8 их найт төгрөг байж байгаа. Гэтэ орлогоо бид нар тэнцвэржүүлсэн гэж нэг нэр томьёотой. Энэ дээр бол нэг 2 докторжуулалтын сан, ирээдүйн өв сангийн мөнгийг бол оруулахгүйгээр тооцдог. Энэ хоёрыг аваад хасчих юм бол төсвийн орлого нэг 11.8. Тэгээ төсвийн зардал нь 13.8 гээд алдагдал хас 2 их найд. Гэтэ үүнээс нэг гар нь нөгөө ирээдүйн өв сан, докторжуулалтын сан 2 дээр гараа явчих. Бас нэг онцлог нэг дахиад энэ төсөвтэй нэг онцлог хэлэхэд бол Монгол улс анхудаага ирээдүйн өв сан дээр мөнгө хоримтлуулж эхэлж байгаа. Энэ бол Монголын одоо ирээдүйн зориулагдаад зарцуулагдах учиртай. Ийм одоо хөрөнгө ирээдүйн өв сан гэдэг одоо бол 313 тэрбум төгрөг өнөөдрийн байдлаар цуглдсан байна. Энэ бол цаашаа хоримтлагтаад явах. Ингэж нэг Монгол улс өөрөө бас хоримтлын сан бүрдүүлж явдаг. Тэрүүгээ бас өсгөж ярвжуулдаг. Байж ээж энэ Монгол улсын хөгжил цаашдаа тогтвортой байна. Ард иргэдийн амжиргаа нь бас тогтвортой байх баталгаанууд үүсдэг. Тэгэхээр энэ баталгааны энэ системүүдийг бүрдүүлж авах юм зорилготой явж байгаа. Өрийн ачаал бол төсөвт эдийн засагт ямар нэг дарамт үүсэхгүй байх төвшөнд байна гэсэн үг үү? Ирэх жилийн хувьд бол төсвөөс тодорхой хэмжээний өрийн төлбөр хийгдэх үү? Ер нь бол 2019-2020 он бол манай гадаад үр дээр төлбөр багт. Ийм жил 18 онд нэлээд төлбөр хийгдсэн. 19 оны ихээр 18 онд гол төлбөрүүдээ бид нэг хийгдсэн байж байгаа шүү дээ. 19 онд бас эхлэлээр нэлээдийг бол хийцэн. Тэгэхээр манай энэ үр бол дарамттай байгаа юу гэдгийг хэмждэг үзүүлэлт байдаг. Энэ төсвийн доктортой байдлын хуулиараа бид нэ оруулаад өгсөн байдаг. Энэ нь юу гэхээр өрийн одоо дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээ гэж байдаг. Өнөөгийн цэнээр илэрхийлэгддэг. Эн чинь бол хуучин бол дотоодын нийт бүтээгдэхүүн 80-10%-тай тэнцвэр явж ирсэн. Одоо энэ 58.9% хүрсэн. Эхний хагас жилийн байдлаар тооцоод үзэх сая дотоодын нийт бүтээгдэхүүн тооцоо аваад үзэхэд бол энэ хэмжээ 54.4 болоо бууцсан. 85-аас 55. Тэгэхээр 30 пунктээр бид нар буулгасан гэсэн үг. Энэ хэмжээгээрээ эдийн засагт ирэх дарамт бол бууж байна гэсэн үг. За 55 гэд үзэхээр энэ өндрөө одоо багуу гэсэн үг. Хуучин бол энэ 12 онд баха хэрэгжижсэн тэр төсвийн доктортой байдлын тухай хууль дээр тавигдсан өрийн босгол дотоодын нийт бүтээгдэхүүний 40 гэж байсан шүү дээ. Тэгэхээр 40-тэй харьцуулбал өндөр 55 гэдэг бол. Одоо байгаа югаар бол бид нар 60, 70-аас доошоо байлгах хэрэгтэй. Тэгэхээр эндгээд аваад үзэх юм бол энэ 55 гэдэг бол өндөр тоо. Эдийн засгийнхаа доктортой гэхдээ өмнөх үеийнхтэй харьцуулбал арай нэг амьсгаа авах хэмжээнд очиод ирсэн гэсэн. Ер нь эх жилийн төсвөөс нийгмийн хамгааллын чиглэлээр ямар тодорхой санхүүжилтийг хийгдсэн чигтэй байна. Ер нь зардал нэмэгдэх үү? Иргэдийн цалин тэтгэвэр нэмэгдэх бодит боломж байна уу? Ер нь бол нэмнэ. Ер нь бол ерөнхий сайдаар томилогдоод хэлсэн үгнийх нь нэг одоо гол онцлог бол би цалин тэтгэврийг бол инфляцийн түвшинтэй уялдуулж нэмнэ гэдэг ийм зүйл хэлсэн. Энийг бол яг засгийн газар хэрэгжүүлээл явж байгаа. Тэгэхээр энэ жил муу ялгаа авахгүй бид нар цалин тэтгэвэр тэтгэмжийг бол инфляцийн түвшинтэй уялдуулаад нэмнэ.
ингээд цалин тэтгэмжийг инфляцийн түвшинд уялдуулаад нэмэх төрийн албаны тухай одоо хуулийн шинжилсэн найруулга хэрэгжиж эхэлсэнтэй холбоотойгоор нэмэгдсэн бүх зардлууд. За бас тооцох юм бол 1 их найт төгрөг төрж байгаа. Зөвхөн нэмэлт нь. Тэгээ 1 их найдыг бол энэ дээр бид нар нийт урсгал зардал бол нэмэгдэж байгаа. Үүн дотор бол тухайлбал мөсөдөд суралцж байгаа суралцагчдын одоо л нийтдээ 40 гаруй мянган суралцагчдад зориулаад одоо сарын 200 мянга гэдэг. Үзэхээр нийтдээ 80 тэрбум төгрөг нь одоо суудсан байх ч. Бас нэг өөр онцлог зүйл юу гэхээр энэ 2012 оноос хойш цэцэрлэгийн одоо цай, дотор байрны одоо хоолны мөнгө, ерөнхий боловсролын сургуулийн үдийн цай гэсэн ийм нэм мөнгө бол огт нэмэгдээгүй юм бэл 12 оноос хойш 7 дахь жилдээ орж ирж байна гэсэн үг. Тэгээ энэ удаа 50%-аар нэмсэн. Нийтдээ нэг 181 тэрбум төгрөг нэмж байгаа. 600 гар мянган хүүхдэд бол очих юм үр дүнгээ үзүүлэх ийм арга хэмжээ байна. Тухайлбал цалин тэтгэврийг нэмэх цаг хугацааны нөхцөл боломжийг яаж тооцож чинь гэсэн үг. Хэдийнээс нэмэх боломж байх вэ? Ер нь л бол ингэж байгаа шүү дээ. Урд нь ингээл нэг явуулж байгаа л нэг сонгуульд өхүүлж байгаа л нэмдэг ч юм уу. Эсвэл нэг 2-3 хувааж нэмдэг ийм байсан. Тийм байхгүй одоо маш энгийн инфляцийн түвшинтэй уялдуулж нэм 1 сарын 1-ээс эхлээл нэм. Янз бүрийн одоо 2 сараас ч юм уу 3 сараас ч юм уу 5 сараас эхэлж нэм. Эсвэл 8 сар 9 сараас нэмнэ гэсэн ийм зүйлгүйгээр ерөөсөө л 1 сарын 1-ээс нэмнэ гээл маш ойлгомжтой тэгэл явчих гэж одоо шийдсэн. За баярлалаа. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн цагийн хүрд хөтөлбөрийн зочны ярилцлагад улсын их хурлын гишүүн Сангийн сайд Бүрлбаатар оролцож 2020 оны төсвийн төсөлтөд холбогдох зарим асуудлаар ярилцлаа. Орчин үед их сургуулиуд онлайн мэдлэг олгох гэхээс илүү шинэ бүтээл санааг хөгжүүлэх, үйлдвэрлэл нэмтрүүлэхэд дэмжлэг үзүүлэх чиглэлд хөгжих хандлагатай байна. Энэ асуудлаар дэлхийн 30 гаруй их сургуулийн захирлууд Улаанбаатарт хэлэлцлээ. Тайваны шинжлэх ухаан технологийн сургууль нь оюутнуудынхаа бүтээл санааг бизнес болгон хөгжүүлэх чиглэлд ариун туршлагатай. Тус сургуулийн дэд захирал өнөөдөр манай улсад ирж шинэлэг санааг хэрхэн амжилттай бизнес болгох талаар өөрийн санаа бодлоо хуваалцж байна. Тус сургуулийн дэргэдэх бизнес инкубатор төвд жил бүр доод тал нь 30 стартап компани боожж байдаг. Сүүлийн 5 жилийн хугацаанд тус сургуулийн оюутан багш нар бүх хятадын хэмжээнд хамгаалуулсан инновацийн патентийнхаа тоогоор тэргүүлжээ. Манай оюутнуудын хувьд судалгаа хийж бизнес эхлүүлэх санаагаа олгоход бид хөрөнгө оруулалтын талаас нь маш их дэмжлэг үзүүлдэг. Засгийн газраас энэ чиглэлд их хэмжээний мөнгөнд санхүүжилт хийдэг. Дор хаяж л 1 сая долларын санхүүжилтийг манай оюутнууд амархан авах боломжтой байдаг. Бүр 10-20 сая долларын санхүүжилт авах боломжтой. Энэ нь манай засгийн газар инновац шин санааг бизнес болгох нь хэр чухал вэ гэдгийг маш их ойлгож байгаагийн илэрлэл юм аа. Сургуулиуд дэргэдээ бизнес инкубатор төвтэй тэнд нь гарааны компаниуд өсөж бойжоод том зах зээл рүү ордог тогтолцоо дэлхийн томоохон сургуулиудад түгээмэл байна. Манай улсын шинжлэх ухаан технологийн их сургуульч мөн энэ чиглэлд хөгжих зорилт тавьсан. Тиймээс дэргэдээ шинжлэх ухаан инновацийн төвийг байгуулад байна. Манайд бол олон одоо инновацийн шинэ санаачлагууд бол нэлээд байгаа. Тэгээд үүнийгээ одоо бид энэ инновацийн төвтэй болсноор одоо багш нартаа илүү одоо инновацийн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх, зах зээлд нэвтрүүлэх ийм боломжийг олгох нөхцөл бололцоо улам илүү хүрднэ. Нөгөө талаар одоо бас төр засгаас энэ инновацийн хууль энэ одоо эрх зүйн зохицуултыг бол нэлээд боловсронгуй болгож өгч байна. Ингэснээр бас төр засгаас үзүүлэх дэмжлэг бас сайжрах төлөвтэй байгаа. Одоогоос 3 жилийн өмнө дэлхий дээр аж үйлдвэрийн 4-р хувьсгал ихэлснийг олон улсад зарласан. Шин санааг бүтээлчээр бизнес болгосон гарааны компаниуд дэлхийн хамгийн их ашиг орлоготой компани болж тэргүүлэгчийн байр суурьны төлөө өрсөлдөөн улам ширүүсэж байна. Энэ өрсөлдөөнд айлчуулс том тоглогч болж судлаач эрдэмтэн оюутнуудынхаа гаргасан шилдэг санаагаар дэлхийдээ өрсөлдөх боломжтой. Үүнд хамгийн гол нь төр засгийн дэмжлэг, их сургуулиудын зөв зохион байгуулалт чухал гэдгийг их сургуулийн захирлууд хэлж байлаа. Баян зүрх дүүргийн 85 дугаар сургуулийн орчимд хурд сааруулж байхгүйгээс хүүхдүүд зам тойрон осолд өртөх эрсдэл өндөр байдаг. Тиймээс эцэгчүүд энэ асуудлаар холбогдох албаныханд удаадараа мэдэгдсэн ч өнөө хүртэл хариу өгөхгүй байсан учраас
өргөдлийн байнгын ороонд ханджээ. Өргөдлийн байнгын орооны ажлын хэсэг өнөөдөр сургуулийн аюулгүй байдалтай холбоотой асуудлаар газар дээр ночиж ажиллалаа. 85 дугаар сургуулийн сурагчид өглөө орой гэртээ харихдаа заавал энэ замаар гарах шаардлагатай болдог. Байнга зорчдог энэ зам уруу учраас машин хурд дээр хүүхдүүдийг мөргөн бэртэж имтэрсэн тохиолдол цөөнгүй. Эцэг эхчүүд бүгдээр ингээд өглөөнөөс орой ингээд хүүхдүүдэд нааш часан зөвхөн сургуультай очиж гэнэ үү, ирж гэнэ үү бас төвшсөн асуудал болоод байгаа. За нэгт бол энэ дээрэс нь манад ерөөсөө ингээд сургууль орчмын бүс Монгол Улсын нөгөө МНС 6444 2014 онд батлагдсан стандарт хангагдж байгаа тийм ерөөсөө байдал ерөөсөө байхгүй. Тэмдэглээ байхгүй шүү дээ. Тэнд ч байхгүй, энд ч байхгүй шүү дээ. Ердөө ямар ч тийм байхгүй шүү дээ. Тий. Сургууль өглөөр хүрэх хүүхдүүд айгүй хэцүү. Замаар ингээд гарахт бол одоо хосол аваар гарчих гал. Тэгээ ямар сэнтэй бид нэр ингэж зогсож байгаа шүү. Баянзүрх дүүргийн боловсролын газраас сурагчдын орчны аюулгүй байдлын талаар судалгаа хийсэн байна. Судалгааны үр дүнд их бага дунд эрсдэлтэй газруудыг ангилан авч үзэхэд 23% их эрсдэлтэй газар эзэлж байжээ. Баянзүрх дүүргийн 85 дугаар сургууль энэ цэцэрлэгийн тухайд бид эцэгчүүдийн эрсдлийн өргөдлийг судалж үзээд өнөөдөр замын цагдаагийн Баянзүрх дүүргийн удирдлагуудын дуудлага, дүүргийн засаг дарга, иргэдийн нийтийн хурлын даргын дуудлага бүгд ингээд уцаас алгацсан эсвэл одоо энд нэг хүмүүсээ нэг төр оролцсон хүмүүсээ явуулсан байна л да. Ингэж асуудал хандахгүй нөхд минь тэр тусмаа хүүхдийн аюулгүй орчинтой холбоотой ийм асуудал ингэж хандахгүй учраас бид хэрвээ энэ асуудлыг одоо тэмдэглээ тавиад энэ замын хурд цааруулах шинтрээ цаг хугацаанд тавихгүй бол холбогдох албан тушаалтнуудад хариуцлагын асуудлыг их хурлын түвшинд, засгийн газрын түвшинд тавих болно. Хотын төвөөс зайдуу тийм ээ замын төгжрөл бүгдрэл байдаггүй учраас нэлээ хурдтай одоо ингэж явдгаас болж бол одоо бас энэ зам дээр бол бас одоо аюул эрсдэл үүсэх бол ийм нөхцөл байгаа учраас бид бас яг энэ одоо судалгаагаа бол хийгээд гаргаад өгсөн байж байгаа. Энэ бол нийслэлийн сургуулиуд ямар нөхцөлд байгааг харуулах ганцхан жишээ. 2016 онд нийслэлийн засаг дарганд гаргасан захирамжид сургууль цэцэрлэгийн ойр орчинд буюу 50 м хүртэлх зайд ямар нэгэн барилга байгууламж барих, хууль бус үйл ажиллагаа явуулахыг хориглосон байдаг. Гэтэл Чингэлтэй дүүргийн 39 дугаар сургууль 124 дугаар цэцэрлэгийн ойр орчмыг хувь хүнд худалдаж, битүү машин тавьсан учраас хүүхдүүд сургууль цэцэрлэгтээ явхад хүндрэл учраад байгаа юм. Өргөдлийн байнгын орооны ажлын хэсэг энэ газарт ажиллаж холбогдох байгууллагуудад энэ асуудлыг 14 хоногийн дотор шийдвэрлэж хүүхдийн аюулгүй орчин бий болгох тухай үүрэг даалгавар өгсөн байна. За дээрх сурвалжлагаас харахад хүүхэд хичээлдээ явах замдаа зам тавирын осолд өртөх нь их байна. Тодорхойлбол он гарснаас хойш 500 гаруй хүүхэд зам тавирын ослын удмаас гэмтэж барьжээ. Хүүхдийн сургуультай хүрэх замын аюулгүй байдлын асуудлыг алдан ишиг ган төгснөр сурвалжлаа. Баянгол дүүргийн 6 дугаар хороонд 3 дугаар ангийн хүүхдийг микроны жолооч ухрах үйлдэл хийхдээ харлгүй дарчээ. Энэ бол манай жолооч нар сургуулийн ойролцоо явахдаа хүүхэд аль нэг газраас гинтхэн гараад ирнэ гэдгийг огт тооцоолохгүй явдгийн ганц л жишээ. Он горсаар яг ийм байдлаар 400 гаруй хүүхэд сургуулийнхаа ойролцоо зам тээврийн осолд орсон байна. Таны хүүхэд ямар замаар сургуультай хүрч байна вэ? Яг л энэ замаар хүүхдүүд за өглөө орой хичээл сургуультай явахтай явдаг байна. За тодорхойлж хэлэх юм бол нийслэлийн 28, 40-р сургуулийн хүүхдүүд хамгийн их яг энэ замаар одоо машинтай зэрэгцээд явдаг. За энэ нь өөрөө хүүхдийг зам тээврийн осолд өртөх эрсдлийг бүрдүүлж байгаа юм а. Амар том ингээ машинууд ингээд амар хурдтай явдаг. Тэгээд нэг удаа намайг яг ингээ шүрэх гээд өвдөг болохоор би цаашаа яваад гисэн. Зарим жолооч нь болохоор холдооч гэж зарим нь загнаад тэгээд зарим нь болохоор сигналтай мөрөгчих гээд яваад идэг. Тэгээд өвөл болохоор зарим нь зүгээр тооромжлохоор гулгаж ирээ бас мөрөгчих гээд байдаг. Зам тээврийн осолд өртөх өндөр эрсдэлтэй замаар хүүхдүүд хичээлдээ явж байна. Гэвч аюултай цэг дээр замын цагдаагийн алба хаагчид бүтэн өдөржин ажиллах боломжгүй. Тиймээс жолооч нар сонор сэрэмжтэй зорчих хэрэгтэй. Мөн энэ хэсгийн замд явган хүний гарц хийх шаардлагатай байна. За ер нь Баянгол дүүргийн замцтын эхэлцээс яг энэ орчин дээр бол хяналтыг тавьж ажилладаг. За 2018 17 онд бол дараалаад энд зам тээврийн ус зэрэгт өртөж исэн. Харин энэ бол Чингэлтэй дүүргийн 39 дугаар сургууль. Хүүхдүүд сургуультай очихын тулд мөн л машинд дайруулчихгүй хичээнэ. Машин хүүхэд хоёр нэг замаар явж байгаа энэ аюултай хэсэгт мөн л явган хүний зам байхгүй. 1700 гаруй сурагчтай 100% гэр хорооллын хүүхд суралцдаг. Манай сургуулийн хамар сургууль тойрог нь 9-10 дугаар хороо. За 9 дугаар хорооны зам болохоор зэрэг 2003 онд баригдсан зам. Хажуудаа ямар нэгэн явган хүний зам
хамгаалтыг хашлах нэгч байхгүй, гэрэл төлөг байхгүй. Сургууль орчин үеэс дулаараа худалдаг, тий? Дулаараа худлаад одоо хүүхдийг зам дээр өсгөх нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Тэгэхээр жолоочнот бол энэ орчимд сургуулийн бүсд явахдаа бол хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж, дээс нэм сургууль орчимтай бүсдээ явгооны зам байхгүй юм зөвлөсөд хүүхдүүд зам тавьж өгч хөдөлгөөнд олцох шаардлагатай байна. Хүүхдийн сургуультай хүрэх зам ямар эрсдэлтэй байгааг дээрх 2 баримтаас харж болохоор байна. Тиймээс л жолоочдоо сургуулийн ойролцоо явахдаа хурдаас харуулах анхаарал бодгоомжтой байх хэрэгтэй. Таны хүүхд чинь замаар зорчиж байгаа. Мөн эцэг эхчүүд хүүхдтэй сургууль хүрэх аюулгүй замыг зааж өгөх хэрэгтэй болоод байна. Нийслэл хотын сурагчид ийм эрсдэлтэд тулгарч байгаа бол хөдөө орон нутгийн сурагчдын сурах орчин хангалтгүй байна. Тухайлбал Шивээгоо сумын ерөнхий боловсролын сургуулийн сурагчид 2012 оноос хойш тусаалгоождог, цонхоор нь салхисъя гэж хан цанддаг байранд хичээлдэг. Тус сургуулийн 740 сурагч багш ажилтнууд бохир үнэтсэн хүнд нөхцлөөс хизээ салах байна. Говьсөнбөрөөс дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Шивээгогийн энэ сургуулийн барилга 1974 онд ашиглалтанд орсон. Анги танхим нь агаржуулалтын системгүй учраас бохирын үнээр ханхалж байгаа бол хүүтний ирж чангарах үед хан, цонхон битүү цамддаг юм байна. Сургуулийн дотор байрны нөхцөлч хүндхэн. Сурагчид нэг өрөөнд 8 удаа амьдардаг. За яг ийм 4 тасагтай. Хүүтэн учраас давхар хүнжил зузаан хувцастайгаа унцдаг. Хичээлээ хийхин тулд мөн л дулаан өрөө хайдаг тухайга хэлж байлаа. 4 дахь жилдээ амьдарч байгаа. 4-р ангиас хойш байсан. Тэгээд дотор энэ тасаг болохоор нөө цонхороо сэгээд идэв. Пар нь бол гайгүй алдаг болохоор цонхороо ингээд завсраа сэгээд идэв. Намын өрөө дулаахан болохоор тэнд дараа хичээл хийдэг гэсэн. Тэгээ хөнжлөө давхарлаа унтчихдээ. Энэ хэсгээр яг сэгээд бид идэв. Үл айгүй их даардаг. Даарснаасаа болж багш сурагчдын дунд ханиад хатгалгаа өвчний тархалт эрс нэмэгддэг юм байна. Шивээгогийн сургууль 250 хүүхдэл хүлээн авах хүчин чадалтай. Гэхдээ өнөөдөр 740 сурагч тогтохгүй зориултын бус байранд хичээллэж байна. Ангийн багтаамж бол маш бага. Нэг хоёрдугаар агааржуулалтын систем ерөөсөй байхгүй. Энд чинь нөгөө ерөнхийдөө төр тийм байрлал гэдэг утгаараа ингээ баригдсан учраас бол тийм байхгүй. Уурхаа дагаад айгүй нөгөө сумын маань нөгөө оронтой хүн ам маань нэмэгдээд дагаад одоо сурагчид маш ихээр ирж байгаа учраас бол одоо ингээд өнөөдрийн байдлаар 740 жил ирэх тусмал 20-30%-аар бол хүүхдийн тоо бол нэмэгдэж байгаа учраас ирэх хичээлийн жилээс бол нэг байрны асуудлыг шийдэхгүй бол 3 ээлж ирэх хичээлэх тийм нөхцөл бол ерөнхийдөө бол бас бүрдчихэд байж байгаа. Энэ байранд сургалтын үйл ажиллагаа явуулах стандартын шаардлага хангахгүй гэсэн мэргэжлийн байгууллагын дүгнэлт 2012 оноос хойш удаа дараа гарчээ. Хүндхэн нөхцөлд сурч байгаа Шивээгогийн сурагчид сурлагын амжилтаараа аймагтаа дээгүүрт эрэмблэгддэг юм байна. Салбарын сайд 2020 оны төсөвт шаардлагатай санхүүжилтийг тусгахад анхаарч ажиллана. За мөн засвар шинжилгээний асуудлыг ч даруй шийдвэрлэнэ гэдгээ орон нутагт ажиллах үеэрээ онцолж байсан юм а. За ерөнхий боловсролын сургуулийн үдийн цаг тойрсон олон асуудал хөндөгддөг. Хоол охин зүйтэй ч хангалттай шимт ижил авдаггүй гэх шүүмжилэл бий. Асуудлын гол нь мөнгөтэй холбоотой. 600 төгрөг хүрэлцэхгүй нэмэх хэрэгтэй гэж тооцоолоод олон жил болж байна. Тэгвэл эх оны төсөвт үдийн цайны тарифыг нэмэх таатай мэдээ байна. За үүнтэй холбож бид өнөөдөр боловсролын буланда үдийн цайны төсөв шимт ижилийн тухай тодорхойлж байна. Студиуд ингэ сайхан ажиллаж байна. Орой минь төргий. Орой минь. Тэгэхээр өмнө тариф хэдэн хувиар одоо нэмэгдэх юм болоо. Энэ бол их олон жил хөлөөсөн асуудал. Ер нь бол 2012 оноос хойш энэ асуудлыг нэмэх тарифыг одоо нэмэх асуудал яригдсан байгаа. За одоо дэлгэцэнд харуулна. Ерөнхийдөө бол энэ жилээс эхлээд 50%-аар нэмэгдүүлж байгаа гэдэг ийм мэдээллийг бол өгсөн. За үдийн цай хөтөлбөр 19.9 тэрбум төгрөг. За хүүхдийн тооны хувьд бол 352 мянган төгрөг байгаа юм байна. За тариф 600 байсныг бол өдөртөө 600 төгрөгөөр хүүхдэд үдийн цайгаа өгдөг байсныг бол 900 болгож нэмэгдүүлж байгаа. За ер нь бол хүүхдийн цэцэрлэгийн хүүхдийн хоол, үдийн цай, дотор байрны хүүхдийн хоолны тухайд бол бас яг ийм нэмэгдэл байгаа гэдгийг бол хэлж байгаа юм. Тэгэхээр энэ 600 төгрөгнөөс хүүхдэд өгөх хоолноос өөр зүйлд аж ахуйн одоо зардалд зарцуулаад гэсэн шүүмжлэл
зарим нэгэн одоо сургуулиудаар явж исэн. Ер нь 600 төгрөгтөө багтаагаад энэ хоолоо өгчүүл шим тижил арай илүү байх болов. Яг өнөөдрийн нөхцөл байдал бол шим тижээлтэй яг хоол хүнсэл өгч чадж гинүү гэдэг дээр бол бас их олон асуулт яригч байгаа. Сургууль бол дээр энэ бүр дээр нөхцөл байдал өөр. Түрүү хэлсэн 2012 оноос хойш энэ төл өөрчлөлт ороогүй учраас за яг энэ хугацаанд бол бас зарим хүнсний гол нэрийн одоо бүтээгдэхүүнүүд бол үнийн өөрчлөлт бол орсон гэдгийг бол манай үзэгчид хэлүүлэхгүйгээр мэдж байгаа. Тэгэхээр нөхцөл байдал яг ямар байгаа гэдэг тал дээр бид бас орон нутаг болоод нийслэлийн сургуулиудаас бас төлөөлөл ярилцлага авлаа. Энэ ярилцлагыг одоо үзүүлье. Өнөөдөр бол ногоо туршил өгсөн. Тэгээд манайч 1560 тахаа. Тэгээд тэрэнд бол ногоотой шүлгсэн цай нь бол цай бор цай гэж. 440 ккал хоол хэмжээнд байх ёстой гэдэг бол одооний шалгаруулж байгаа өдрийн цайны тендер дээр бол нэг хүүхдэд ногдох ккал нь болохоор 170-аас 220 хооронд шалгарч олж ирээд байгаа. Тэгэхээр энэ нөгөө ккал нь болохоор өвчтөд шалгаруулж байгаа хүмүүс нь юу гэж тайлбарлаад байна вэ гэхээр нөгөө нэг хүүхдэд ногдож байгаа зардал нь 600 төгрөг учраас тэр 600 төгрөгийг тааруулж шалгаруулсан юм а гэдэг. За үдийн цагаар бол өдөрт нийтдээ авах хэвээр илчлэгийн 10-аас 15% л авах хэвээр байдаг юм байна. За ингэхдээ бол жимс, сүүн бүтээгдэхүүн ер нь бол орж байгаа бүтээгдэхүүнийх нь найрлага одоо орц нь бол олон төрөл байх тусмаа шим тижээлтэй гэдэг ийм зүйлийг бол мэргэжлийн хүмүүс ярьж байгаа юм. За тэгэхээр яг ямар хэмжээнд хүүхдэд хоол өгөх ёстой вэ гэдэг тал дээр бид бас судлаачдаас тодруулгыг үзүүлээ. Нэг ногоо маань өдөрт ойролцоогоор нэг 400 орчим грамм нийтдээ хэрэглэх ёстой байдаг. За үүнээс үдийн цайгаар одоо ойролцоогоор 10-аас 15% ч юм уу тий. Тэгэхээр нэг 40 орчим граммыг одоо үдийн цайгаар өгч болно гэж үздэг байгаа. Хэрвээ 900 төгрөг боллоо гэх юм бол за нэг илчлэгээ бол хүргэж чадна. Тэнд даваалж байгаа нүрсний хэмжээ буураад уургийн хэмжээ бага хэмжээгээр нэмэгдэхгүй. Эсвэл 7 хоногт нэгээс 2 удаа юу одоо сүүч юм уу жимс бод орох боломж байгаа. За сая сүүлд үзүүлсэн ярилцлага бол яг загвар сургууль дээр 58 дугаар сургууль дээр бас судлаачдын баг ажиллаад 600 төгрөгт багтаагаад хүүхдүүдэд ямар хоолыг шим тижээлтэй өгч болох вэ гэдэг дээр судалгаа хийсэн багийн төлөөлөл байлаа. За хэрвээ энэ дүүн 900 болоод яг 900 төгрөгтөө хүүхдтэй хоол өгөх юм бол энэ одоо шим тижээлийн асуудал, үдийн цайны асуудлыг одоо хоол болгохтой холбоотой энэ асуудал бүрэн шийдэгдэнэ гэж салбарын яам үзэж байгаа. Тэгэхээр яг 2020 онд бол энэ төсөвт оруулж суулгасан дүнгээрээ хэрвээ батлагдах юм бол амжилт олно гэж үзэж байгаа юм. Буян тухай 2 хорооллын 972 айлын түрээсийн орон сууцнд хамрагдах иргэд өнөөдөр батламжаа гардлаа. Дээрх түрээсийн орон сууцнд зорилтод 8 бүлгийн иргэд энгийн түрээсээр болон 5 жилийн хугацаанд түрээслээд өмчлөх хэлбэрээр орон сууцтай болох боломжтой болж байгаа юм байна. Батламжаа гардаж авахар ирсэн өндөр настан өрх толгоолсон аав ээж, залуу гэр бүл төрийн албаа агчдын төлөөлөл болсон эдгээр иргэд түрээслэх хүсэлтэд 35,000 гаруй иргэдээс сонгогдсон. За тэдний нэг Базар аргачангийнх 7 хүүхэдтэй. Сонгон найрхан дүүрэгт гэр хороололд амьдардаг байсан тэд одоо 3 өрөө 69 м квадрат орон сууцанд түрээслээд өмчлөх журмаар орохоор болжээ. Энэ түрээсээ орон сууцанд тэнцэндээ баяртай байна. Энэ сайхан өдөр батламжаа авч байна. 6 хүү нэг охинтой. Тэгээ манайх чинь 4 ба түүнээс дэш хүүхдтэй ангилалт нь шалгуултаараа дээрээс 2 ч гисэн байлээ. Манай дээр 9 хүүхдтэй айл орсон байлээ. 5 жилийн хугацаанд төлж дуусгал тэгэл ойр дээр нэр дээр авах юм байлээ. Маш их баярлалаа. Тэр засагтаа баярлалаа. Тав хүндээс баярлалаа. Өөр хүүхдээс баярлалаа. Манайх ч 3 өрөө метр квадрат нь 69 м гэдэг чинь сард манайх 40% төлөхөр болсон. Тэгээд иргэд маань бол 40% төлөөс 765 сарын дөрөвсөн. Тэгээд тэрний 100,000 төгрөөс 665,000 өнөө урьдчилгаа 40% хамрагдаад явна. Тэгээд энэ маш төрөөсөө ингэ залуу гэрүүлээ дэмжиж байгаа маш их баяртай. Бас олон залуучууд залуу гэрүүлээгээ сайн дэмжээсэй гэж бодож байна. Түрээслээд өмчлөх гэдэг дээр яасан. Ямар ч байсан энэ юу л маш сайхан үнчээр явагдсан гэж би бодож байгаа. Бүртгэлд амрагдсан иргэдийн мэдээллийг нийслэлийн орон сууцны корпорац Цагийн муудсандаа авилгалаа тэмцэх газраас эрүүлсэн зөвлөмжийн дагуу ил тод байршуулсан. За мөн сонгон шалгуултыг тусгай комисс зохион байгуулсан учраас зорилтод бүлэгт хүрч чадсан гэж албаныхан үзэж байна. Энэ нийслэлээс анх удаа хэрэгжүүлж мөн одоо иргэд оршин суугчдынхаа ажиллаж амьдрах аюулгүй орчныг бүрдүүлэх
замун агаар орчны бохирдлыг бууруулах энэ хотын хүндрэл бэрхшээлийг багасгахтай холбоотой олон төсөл хөтөлбөрүүдийн хамгийн чухал нь өнөөдрийн энэ арга хэмжээ. Батламжаа гардан авсан иргэд хуваарийн дагуу орон сууцндаа ээлжээр орж эхэлнэ. За тэдний 30% нь энгийн түрээсээр, за 40%-ийг нь газар чөлөөлтөд орсон иргэдэд, за үлдсэн 30%-ийг түрээслээд өмчлөх хүсэлтэй иргэд эзэлж байгаа юм а. Энэ батламжийг хүртсэний дараа энэ иргэдийн За нийслэлийн онцгой комиссоос сайжруулсан шахмал хүчний хэрэглээний асуудлаар хэрхэн хянаш шалгалт хийж байгаа асуудлаар өдрөөр мэдээлэл өгдөг. За өнгөрсөн шөнө 7 айлын 11 иргэн угаарын хинд хордсон гэх онцлогоор эмнэлэгт хандсан ийм байдал нь сайн байгаа талаар мэдээлэл өгсөн юм а. Холбогдох байгууллагуудаас нийслэлийн гэр бүлийн айл өрхүүдийн 95% нь сайжруулсан шахмал түвшний зөв хэрэглээний талаар зөвлөмж зөвлөгөө өгч ажиллажээ. Хэдий тийм боловч зарим айл өрхүүд 100 яндагийн аюулгүй ажиллагааг бүрэн хангаагүй зөрчил дутагдлууд илэрч байгаа юм байна. За энэ нийслэлийн онцгой комисс сайжруулсан шахмал түвштэй холбоотой асуудлаар мэдээлэл өгсөний дараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас энэ асуудлаар нийтлэн сонсгол зохион байгуулахар шийдлээ. Сайжруулсан түвшийг хэрэглээн нэвтрүүлэхдээ технологийн горим алдагдсан уу? Зөвлөмж зөвлөгөө иргэдэд хангалттай өрсөн үү? Чанарын хяналт хийж байгаа юу? Үн өртгийн харьцуулт хийсэн үү зэрэг иргэдийн дээр энэ сонсгол хариулт өгнө гэж албаныхан үзэж байна. За ерөнхий сонсголыг 11-р сарын 4-нд хийхээр товлолоо. Тэгэхээр иргэд маань энэ дээр бас санаа бодлоо хэлэх ёстой. Нэгдүгээр өөрсдөө тэр сонгосон иргэдийн урлын төлөөлөгчд дамжуулж бүх саналаа хэлэх ёстой. Хоёрдугаар бичиг цаасаар энэ хурдан ажлын албанд өгөх ёстой. Гуравдугаар нь одоо бас заал тагин хязгаартай учраас тэнд тодорхой төлөөллийг оруулж таарна. Тэгэхээр иргэдийн урлын ажлын албанд ямар журмаар нэгэ зохион болон тэр журманд төлөөлөлд оролцож үгүй байх гэж бодож байгаа. За өвчтөнтэй харьцаж байгаа эмнэлгийн багаж хэрэгсэлд ариутгал дутуу хийгдэх юм бол эмчилгээ, үйлчилгээний чанар үрдэн үгүй болдог. Тиймээс халдвар төвчин судлалын үндэсний төвд орчин үеийн тоног төхөөрөмж өгөхүй ариутгалын лабораторийг байгууллаа. Азийн хөгжлийн банкнаас 2 тэрбум төгрөгийн санхүүжилт гаргасан энэхүү төслийн хүрээнд төвлөрсөн ариутгал, нэн судлалын лабораторийн барилгын засвар, агааржуулалтын нэгдсэн систем, цахилгаан сан техник, интернет холбоо, дохиоллын системийг шинчилжээ. Мөн эрүүл ахуй халдварын сэргийлэлт, хяналтын үйл ажиллагаанд нэн шаардлагатай дэвшилтэд шинэ технологи бүхий тоног төхөөрөмжүүдээр хангасан байна. Өдөрт бол 40-50 бигс багаж материалыг бол ариутгаж гаргана гэдэг нь нэлээд ачаалттай ажилдаг байсан. Одоо энэ төслийн хэрэгжүүлснээр бол энэ 1200 литр, 1600 литрийн багтаамжтай ийм 2 том автоклав ажиллаж эхэлснээр бол манай хүчин чадал 4-5 дахин нэмэгдэж ажлын бүтээмжил сайжилсан. Тэгээд хөтөлбөрийн аюулгүй ажиллагаа бүрэн дүүрэн сайжруулж өгсөн. Ариутгал халдвар гүйтгэлийн асуудал бол дэлхийн жижиг түрээгүйгээс болж эмнэлгээс шалтгаалх халдварууд гарах үндсэн нөхцөл гарч ирдэг. Эмнэлгийн дотоод халдварууд байна. За мөн ариутгал халдваргүйтлээс одоо бид бүхэн сайн мэдэх ард иргэд бохирын нөхцөл бол ариутгал хамгийн дээд түвшинд байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ маань одоо олон жил хүлээсний эцэст бол одоо энэ хүү төслийн хүрээнд бол амжилттай хэрэгжсэний өмнөд бол одоо эмнэлэг дээр байгдах халдварын үйл ажиллагаа бол тасарнаа, зогсноо гэж ойлгож байгаа. Зөвхөн тоног төхөөрөмж засвар шинжилгээс гадна өрөө тасалгаануудын зохион байгуулалт нь эрүүл ахуй халдвар хамгааллын дэглэмийн дагуу урсгал хөдөлгөөн нь зохицуулагдсан эмнэлгийн халдвараас сэргийлэх вакуум орчныг бүрдүүлсэн байна. Ингэснээр лабораторийн үйл ажиллагаа нь олон улсын эрүүл мэндийн байгууллагуудын стандартын түвшинд хүрэх нөхцөлийг бүрэн бүрдүүллээ гэдгийг эмчнэр хэлж байлаа. Даатгалын компанид жил дунджаар 15,000 орчим ослог эмнэлгийн дуудлага бүрдэгддэг байна. Үүний 92%-ийг зам тээврийн осол эзэлдэг. Энэ тоог бууруулан иргэдийг замын хөдөлгөөнд дүрмээ тээврийн ослоор амнасаа алджээ. Хэрвээ иргэд замын хөдөлгөөнд оролцохдоо дүрмээ мөрдөж чадах юм бол зам тээврийн осолд нэг ч иргэн өртөхгүй байх боломжтой. Энэ асуудалд иргэн бүрийн ухамсаар хариуцлах хэрэгтэй байна гэж Монгол даатгал компанийн хэлж байна. Манай компанийн хувьд жилдээ нэг 15,000 орчим ослын дуудлага авдгийн 92% нь зөвхөн замын хөдөлгөөний дүрмийг зөрчсөнтэй холбоотойгоор ийм осол гэмтлүүд маш их гарч ийн. Сүүлийн үед хүний амнаас хохирсон тийм томоохон ослууд бас маш ихээр гарах болсон. Иргэд замын хөдөлгөөнд оролцохдоо дүрмээ мөрдөж чадах юм бол төгжрөл 38% буурах боломжтойг хан үзжээ. Цагдаагийн бол хоногт нэг 300 орчим зам тээврийн ослын осол зөрчлийн дуудлага мэдээлэл бүртгэгддэг. Баяр ослын үед бол энэ бүр
өсөө 500 хүрчдэг байхгүй. Ингээд энэ гэмтэрэг нь бууруулахын тулд альва дүрм журмыг баримтлуул иргэд мань бас аваар ослоггүй амьдарч болно. Монгол татвал компани За хөтөлбөр олон улсын мэдээгээр өргөжиж байна. Студид Ариун Чимэг ажиллаж байна. Орой минь дүргээ. Орой минь хүргэе. За гадаад мэдээгээ Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн ойролт орнын улс орнууд хийж байгаа айлчилтай холбоотой мэдээгээр эхлэе. Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин Саудын Арабид хийсэн төрийн айлчлалынхаа хүрээнд газрын тосны гэрээ хэлэлцээр байгуулж бүс нутгийн аюулгүй байдлын асуудлыг хэлэлцлээ. За энэхүү айлчлалын хүрээнд Москва, Риад хоёр талын харилцаагаа илүү өргөжүүлэх эрчим хүч, тээвэр, сансар судлал, хиймэл оюун ухаан зэрэг олон салбарын 20 гаруй гэрээ хэлэлцээрийг байгуулж хоёр талын харилцаа бүс нутгийн аюулгүй тогтвортой байдалд чухал нөлөөтэй гэдгийг онцлон тэмдэглэлээ. Оросын холбооны улсын төрийн тэргүүний энэ айлчлал Москвагийн ойролт орнуудтай харилцах улс төр эрчим хүчний харилцааг бэхжүүлэх зорилготой гэж ажиглагчид харж байна. Энэ нь Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний 2007 оноос хойш Саудын Араб улсад хийж байгаа анхны төрийн айлчлал юм а. Саудын Арабын эрх баригчид Оросын төрийн тэргүүнийг ёслол хүндэтгэлтэйгээр хүлээн авч маш найрсаг дотн яриа хэлэлцээ өрнүүлж байгаа нь Риад Москватай харилцаанд хэр өндөр ач холбогдол өгч байгаагийн илэрхийллээ гэж олуулж онцолж байна. Бант улсын хувьд Оросын холбооны улс дэлхийн эрчим хүчний үнийг нэмэгдүүлэхэд дэмжлэг болгох зорилготой газрын тосны олборлолтыг хязгаарлах ОПЕК-ийн хүчин чармаалтанд нэгдснээс хойш Оросын холбооны улстай харилцаагаа илүү ойртуулах бодлого барьж байна. Мөн Саудын Араб дэлхийн газрын тосны зах зээлд ирэх өөрийн нөлөөгөө хадгалахын тулд газрын тосны том тоглогчдын нэг Оросын холбооны улстай харилцаагаа илүү өргөжүүлэх бодолтой байна гэж ажиглагчид энэ удаагийн айлчлалыг ерөнхийд нь дүгнэж харж байна. За гэхдээ Оросын холбооны улс болоод Саудын Араб хоёр Сирийн Ираны асуудал дээр өөр байр суурьтай байдаг. За энэ нь магадгүй харилцааг цааш нь ахиулахад бас зарим нэг саад тэгийг үзүүлж магадгүй гэж ажиглагчид харж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Сирид цэргийн ажиллагаа явуулж байгаатай нь холбогдуулаад Турк улсад эдийн засгийн хориг арга хэмжээ авахар шийдвэрлэж байна. За Америкийн энэхүү шинэ хоригт Туркийн засгийн газрын шинэ хуучин албан тушаалтнууд мөн одоо Сирийн зүүн хойд нутагт явуулж байгаа цэргийн ажиллагааг зохион байгуулахад оролцсон хүмүүс багтах юм байна. За ерөнхийлөгч Трамп ойрын үед хориг арга хэмжээ авах тухай тушаалд гарын үсэг зурна гэдгээ мэдгдлээ. Мөн цагаан ордны тэргүүн Туркийн төмрийн экспортод тогтоосон гайлын татварыг 50% нь буцааж хүргэхээр төлөвлөж байна. За уг нь энэ татварын хэмжээг Америкийн зүгээс өнгөрсөн 5 дугаар сард бууруулад байсан юм а. За үндсэндээ хоёр орны хооронд явж байгаа худалдааны хэлэлцээ зогсох төлөвтэй болж байна. За Туркийн эрх баригчид Сирийн хямралд оролцоогоо энэ байдлаар цаашид үргэлжлүүлээд байвал Туркийн эдийн засгийг доройтуулахад бэлтгэлээ бүрэн хангасан гэж ерөнхийлөгч Трамп мэдэгдэж байна. За Трампын засаг захиргаа Сир улсаас цэргээ гаргах Трампын шийдвэрийг хатуу шүүмжилж цэргээ гаргаснаас болоод Турк Сирд цэргийн ажиллагаа явуулах нөхцөлийг бүрдүүлсэн гэж үзэж байна. Гэхдээ Трамп ерөнхийлөгч Сирийн хойд нутгаас гаргаж байгаа Америкийн цэрэг нөхцөл байдлыг хянахын тулд тус бүс нутагт нэг хэсэгтээ байрлана. Америкийн армийн цөөн тооны цэрэг Сирийн хойд нутагт үлдэж исламын ус бүлэглэлээс үлдсэн зарим алан хятагчдыг устгах ажиллагаагаа үргэлжлүүлнэ гэдгийг хамгийн сүүлд хийсэн мэдээлэлдээ онцоллоо. Турк улс өнгөрсөн 7 хоногт Сирийн зүүн хойд бүсэд аюулгүй бүс байгуулах, за Сир дэх курдуудыг устгах зорилготой гэж тайлбарлаж одоо цэргийн ажиллагаа эхлүүлсэн. За цэргийн ажиллагаа эхэлснээс хойш одоо 5 дахь өдөр буюу өчигдөр Турк Сир улс руу нэмэлт цэрэг зэвсгээ оруулж байна. За харин одоо Сирийн курдууд Туркийн цэргийг ухраахын тулд засгийн газартаагаа бас тохиролцоо хийж айрамтайгаа хамтран давшилтанд орж, за Сирийн айрам бас нэмэлт цэрэг зэвсгээ зүүн хойд бүс нутаг руугаа илгээж байна. Турк улс Сир дэх курдуудыг өөрийнх нь курдуудтай холбоо сүлбээтэй алан хятагчид гэж үздэг юм а. Өнөөдрийн байдлаар Сирийн зүүн хойд бүс нутагт Туркийн цэргийн ажиллагаа үргэлжилж байлдааны ажиллагаа Туркийн армийнхны хяналтаа тогтоосон Хилийн Рас аль Аян хотод төвлөрч байгаа юм байна. Туркийн цэргийн ажиллагааны уршгаар тус бүсэд 13 мянган хүн орон гэрээ орхинд дөрвж байгаа гэдэг мэдээлэл ирж байна. За энэ үеэр Туркийн ерөнхийлөгч Сирийн курдуудын мэдэлд байдаг Манжиб хотыг эзлэхийн төлөө Туркийн арми Сирийн сэрэг хүчний
бүлэглэлүүдтэй хамтран давшилт хийхээр зэгсэж байгаа тухай мэдээлж байна. За НАТО болон Европын холбооны гишүүн зарим улс орнууд сэр цэргийн ажиллагаа явуулж байгаатай нь холбогдуулж Турк улсад нийлүүлэх бүх шин зэвсгийн экспортоо түр хугацаанд зогсоож байна. Тухайлбал Норвеги, Чех, Герман, Франц, Нидерланд зэрэг орнууд Туркийн цэргийн ажиллагааг олон улсын хуулийг зөрчсөн алхам гэж үзээд тус улсад экспортлох зэвсгийн нийлүүлэлтэд түр хугацаанд зогсоож бусад улс орнуудыг ч гэсэн энэ хоригт нэгдэхийг уриалж байна. Хагийн бис далайн хар шуурга дайрсан хот суурингуудад сэргээн босголт хийхэд төсвийн санхүүжилтийг нэмэгдүүлэхийн тулд хагийн бис шуургыг байгалийн гамшигын том гамшигт тооцохоор төлөвлөж байна. За энэ тухай ерөнхий сайд Абай өнөөдөр өглөө парламентын дээд танхимын төсвийн байнгын хорооны хуралдаанд танилцууллаа. Хагийн бис хар шуурганы улмаас амиа алдсан хүний тоо өнөөдрийн байдлаар 66-д хүрч нэмэгдэжээ. Мөн шуурганы улмаас 900 гаруй айлын байшин барилга бүрэн болон хэсэгчлсэн байдлаар нурж 12,000 гаруй айлын орон гэр усанд автсан байна. За Абайгийн засгийн газар эрх баригчид санхүүд санаа зовхгүйгээр сэргээн босголт хийхийн тулд гамшигт хамгийн их өртсөн 315 хот сууринг тооцож гаргах юм байна. Ингэсэн нөхцөлд хар салхийг их хэмжээний хор хохирол учруулсан гамшигт тооцох боломжтой болж засгийн газар улсын төсвөөсөө энэ сэргээн босголтод мөнгө гаргах эрх зүйн орчин бүрдэх юм байна. За Японы засгийн газар өнгөрсөн амралтын өдрүүдэд болсон хагийн бис далайн шуурга иргэдийн өдөр тутмын амьдрал мөн эдийн засгийн үйл ажиллагаанд ч гэсэн сөрөг нөлөө үзүүлж магадгүйг хүлээн зөвшөөрч байна. За одоогоор Японы орон нутгийн удирдлагууд ус цахилгааны хангамжийг сэргээн засварлахаар ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар шуурганы улмаас 130 гаруй мянган айл, ундны усгүй 35 мянга гаруй айл гэрэл цахилгаангүй байгаа юм байна. Британий засгийн газар Хатан хаан 2 дугаар Элизабетийн хэлсэн үгэнд улс орны тэргүүлэх зорилтоо тусгалаа. Хатан хааны шинэ парламентын чуулганыг нээж лордын танхимд хэлсэн үгэнд Европын холбооноос улс орноо гаргах асуудал бол нэн тэргүүний зорилт байна гэдгийг онцоллоо. Үндсэндээ Британий засгийн газар Европын холбоотой байгуулсан хэлэлцээрийг сойрхон батлах, холбооноос гарсны дараах харилцаагаа чөлөөт худалдаа, найрамдалт хамтын ажиллагаанд тулгуурлан хэлэлцэх зорилтыг хэрэгжүүлнэ гэдгийг Хатан хаан онцлон тэмдэглэжээ. Засгийн газрын бодлогод Брекситийг хэрэгжүүлсний дараа загас агнуур хөдөө аж ахуйн худалдааны талбарт зохицуулалт хийх шинэ механизм бүрдүүлэх тухай тусгасан байна. Ерөнхий сайд Борис Джонсон 10 дугаар сарын 31-нд Европын холбооноос гарах эрхийг олгох гэрээг парламентаараа батлуулахын тулд энэ пүрэв гарагт Европын холбооны эрх баригчдтай шийдвэрлэх уулзалт хийхийн өмнө Хатан хаан засгийн газрынхаа бодлогыг хууль тогтоогчдод танилцууллаа. Хэдийгээр ерөнхий сайд гэрээг сойрхон батлуулахын төлөө уйхгүй чармаалт гаргаж байгаа ч гэсэн парламентын дэмжлэгийг авч чадна гэсэн баталгаа одоогоор байхгүй байна. Британий сөрөг хүчинч засгийн газар парламентын дэмжлэгийг авах боломж бараг байхгүй гэж үзэж байна. За ерөнхий сайд Джонсны эрх баригч консерватив нам төлөөлөгчдийн танхимд олонхын суудалгүй, ийм учраас дэмжлэг авах боломж маш бага гэж улс төрийн хүрээнд ажиглаж харж байна. Өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэд танилцсан. За эрхэм үзэгчдээ та бүхэн өргөжлүүлэн спортын мэдээлэл авна уу? Студид баяр сайхан ажиллаж байна. Орой минь дүргээ. Орой минь дүргээ баярлалаа. Үзэгч та бүхэндээ манай оронд болон дэлхийд дахин болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэл сүргэе. 5 ТV-ийн сая үзэгчдийн анхаарлыг зөөсөөр татдаг хөлбөмбөгийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээний урдсан шатны тоглолтууд үргэлжлээ өгч байна. 2022 оны дэлхийн аврах шалгаруулах тэмцээний урдсан шатанд өрсөлдөж байгаа Монголын хөлбөмбөгийн үндэсний шгшээ багийн тамирчид өнөөдөр өөрийн талбайдаа Кыргызстаны багтай тоглолоо. 2022 оны дэлхийн аврах шалгаруулах тэмцээн 2023 оны Азийн аврах шалгаруулах тэмцээний урьдчилсан шатны эписк төрсөж байгаа Монголын шгшээ баг дөрөвт тоглолтоон Кыргызстан улсын шгшээ багтай өнөөдөр хийлээ. Дэлхийн чемпионанд Кыргызстан улсын шгшээ баг 97 дугаар байрт бичигддэг бол Монгол улсын шгшээ баг 183 дугаар байрт бичигддэг юм аа. Өмнө нь тус улсын багтай 2017 онд манай шгшээ баг учраа тааран тоглож 3 тгийн хасаатай хожигдоод байсан юм. За Монгол улсын багаас өнөөдрийн гарааны бүрэлдэхүүнд Майкл Вайс тасгалжуулагч Мөнх Эрдэнэ Давааж Төрбат Билгүүн Цэдэнбол Цэндаюуш Ган Хоёг Нармандах Наранболд Мижиддөрч дөлгөө нарыг багтаасан юм аа. Урьдчилсан шатны тоглолтуудад тун боломжийн амжилт гаргаад байгаа Монгол улсын баг өнөөдрийн тоглолтод хэрвээ хоцсон тохиолдолд ирэх 11 дугаар сарын 19-нд Мямарын талбайд хийх хариу тоглолтод ихээхэн давуу талтай зочин баг ардах байлаа. Харамсалтай нь манай баг өнөөдрийн тоглолтод 2-1 хасаатай хожигдлоо. Тоглолтын эхний голыг зочин багаас Аликула оруулсан бол зочин багаас тоглолтын 41 дахь минутанд 10 дугаартай тоглогч Мурлан Мурзаев дахин нэг гол оруулж
Кыргызстаны баг тоглолтыг 2-1 харьцаатай тэргүүлж эхэлсэн. Улмаар тоглолтын 2 дугаар үеийн 56 дахь минутанд манай улсын 2018 оны дээдлигийн шилдэг тоглогч Цэдэн бол 11 метрийн торгуулийн цохилтоос гол оруулснаар тоглолт 2-1 харьцаатай болсон. Ингээд хоёр багийн тоглолтод дахин гол оруулалгүй өндөрлөж Кыргызстан улсын баг манай талбай дээр болсон тоглолтоос 3 оноогоо авч чадлаа. Дэлхийн армийн спортын наадам энэ онд бүгд найрамдах Хятад улсын ухаан нотно болно. Энэ наадам энэ сарын 18-наас 28-ны өдрүүд үргэлжлэн явагдах юм а. Наадамд оролцох Монголын баг тамирчид өнөөдөр эх орноосоо мордлоо. 4 жилд нэг удаа зохион байгуулагддаг дэлхийн улс орнуудын цэрэг армийн спортын наадам бүгд найрамдах Хятад ард улсын ухаан нотод болох гэж байна. 7 дахь удаагийн наадамд дэлхийн 140 орны баг тамирчид спортын 34-д өрсөлдөх юм. За Монгол улсын тамирчдын хувьд армийн наадамд 3 дахь удаага оролцох юм а. Спортын 10 төрөлд оролцох бол сагсан бөмбөг, бадминтон гэсэн 2 төрлөөр анх удаага манай тамирчид армийн шилдэгүүдтэй өрсөлдөнө. Спорт тоглоомын төрлөөр манайх ер нь оролцохоор шийдвэр гаргасан байгаа. Манай алдар танангарт багийн үндсэн бүрэлдэхүүн нэрээр явж байгаа. Багийн дасгалжуулагч нийжил болд авч явна. Тэгээд бэлтгэл сургалтыг бол алдар спорт урлан спортын төвөөрөнд бэлтгэл сургалтад хангасан. Саяхан манай энэ үндэсний лигийн тэмцээнд алдар танангарт баг маань төрүүлсэн байгаа. Бас тэнд очиж гэсэн чамгүй сайхан амжилт үзүүлэх ухаа гэсэн тийм итгэл найдвар төрүүлээд явж байгаа. 1995 оны Италийн Ромд улсын армийн наадамд Монгол улсын баг тамирчид анх удаага оролцож Монгол улсын гавь тамирчин дархан авраг өсгөөр чөлөөтөхийн төрлөөр мөнгө медаль хүртэж байсан түүхтэй. Тэр цагаас 20 жилийн дараа 2015 онд бүгд найрамдах Солонгос улсад болсон армийн наадамд манай тамирчид 2 дахь удаага спортын 8 төрлөөр оролцож 5 алт, 4 мөнгө, 5 хүрэл нийтдээ 15 медаль хүртснээр дэлхийн 117 орноос гаргасан амжилт медалийн тоо чансаагаараа 16 дугаар байрт орсон байдаг. Чөлөөтөхийн 23 хүртэлх насны тамирчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээн Унгар улсад болох гэж байна. Энэ удаагийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд оролцох тамирчдын сонгон шалгаруулалт үргэлжлэн явагдаж байна. Дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд 20 тамирчин оролцох юм а. Чөлөөтөхийн 23 хүртэлх насны тамирчдын дэлхийн аврах шалгаруулах тэмцээн Унгар улсын нийслэл Будапешт хотод энэ сарын 28-наас 11-р сарын 3-ны өдрүүдэд болох гэж байгаамаа. Энэ тэмцээнд эх орноо төлөөлөн оролцох тамирчдын сонгон шалгаруулалт өнгөрсөн 7 хоногт боллоо. Сонгон шалгаруулалтанд 18 багийн 126 тамирчин оролцож Будапешт хотын зорих дэлхийн төлөө өрсөлдсөн юм а. Дэлхийн бүхэн холбооноос судалгаа хийгээд дэлхийн авраг болон олимпийн авраг болсон тамирчдын дундаж нас нь 23 нас байсан. Тэгэхээр энэ судалгаан дээр үндэслээд ерөн 23-тангуудад зориулсан юм дэлхийн аврагын зохион байгуулалт, ТV аврагын зохион байгуулалт гээд 3 жилийн өмнө шийд гарсан. Тэгэхээр бол энэ бол U23-ийн насан туршийн тэмцээн. Эрэгтэйчүүдийн 57 кг-ийн өсвөрийн аз төвийн авраг Зануусар, 61 кг-ийн Цэрмагийн Чинзург, 65 кг-ийн Хасами Гастрос клубын тамирчин Мөнх Эрдэнэ Тэмүүлнар, 74 кг-ийн Алтар спорт хорон тамирчин Бямбдорж, 79 кг-ийн Хасами Гастрос клубын тамирчин Батцул, 86 кг-ийн Монгол улсын боловсролын их сургуулийн бүх ган уяг, 92 кг-ийн Хасами Гастрос клубын Бэлгүн, 97 кг-ийн Баян-Хонгор аймгийн бүх Батмагнаа, 125 кг-ийн Лав гэрэл нар дэлхийн аврагын хэрэг авсан байна. Харин эмэгтэйчүүдийн 50 кг-ийн Хасами Гастрос клубын тамирчин Намун Цэцэг, 53 кг-ийн Хилчин спорт хорон тамирчин Ануутэр, 55 кг-ийн Женко клубын тамирчин Болор Туя, 57 кг-ийн Баян-Хонгор аймгийн тамирчин Хонгор Зул, 59 кг-ийн Женко клубын тамирчин Отонбаяр, 62 кг-ийн Аварч спорт хорон тамирчин Болор Туя, 65 кг-ийн Баян-Хонгор аймгийн тамирчин Пүрвсүрэн, 68 кг-ийн Хасами Гастрос клубын тамирчин Дэлгэрма, 72 кг-ийн Алтар спорт хорон тамирчин Даванасан, 76 кг-ийн мөн Алтар спорт хорон тамирчин Ариун Жаргал нар тус хуржиндээ төрүүлж дэлхийн аврах шалгаруулалт тэмцээнд жологлохоор болсон байна. Одоо үзэгч та бүхэндээ дэлхийн спортын ертөнцид дүрмж байгаа тэмцээн уралдаа үйл явдал. Монголын мэдээ хөтөлбөр шинжлэгдлээ. Та бидэнтэй 7 хоногийн даваагаас баасан гаригийн 11-ээс 14 цагийн хооронд хамт байснаар тухайн өдөр эх оронд болоод олон улсад болж байгаа үйл явдлын мэдээллийг цаг алдалгүй шуурхай авч өнөөдөртөө өөрөө цуг алхах болно. Өдөр бүр нэг шинэ мэдээллийг танд хүргэхээр түүх, шинжлэх ухаан, зөвлөгөө, сошиал ертөнцийн сонин сайхан Монгол хүний аюулгүй байдлын хэвээр зочдтой ярилцаж мэдлэгийг танд өнгөлөх болно. Та ч манай шинжлэн зассан хан гарал студийн зочин байж болно. Бол явахгүй хотын төвд хүмүүст хэрэгтэй мэдээллийг хан гарал студийн зочны ярилцлагаар түмэнд түгэх болно. Үзэг шаны санал хүсэлтийг ярилцлага бүрэн дор онлайнаар авах болно.
Та шинэ бүхний шинэлэг санааг, мэдлэг туршлагаа бидэнтэй хуваалцаарай. Монголын мэдээ хөтөлбөр Монголыг толдох мэдээллийн цонх тань байх болно. Даваагаас баасан гарагийн 11-ээс 14 цагт таасуугаа Монголын мэдээ сувг дээр тааруулаарай. Монголын мэдээ хөтөлбөр шинжилгээ. Засгийн газраас Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг боловсруулж эхэлсэн. Энэ хүрээнд эдийн засаг, хот хөдөөгийн бүсчлэл, түүх, өв соёл, үндэсний аюулгүй байдал гээд улс орны хамгийн чухал сэдвээр олон талын байр суурийг хүргэх зорилготой алсын хараа хилцүүлгийн нэвтрүүлгийг Монголын үндэсний олон нийтийн телевизийн 1-2 дугаар сувгаар 7 хоног бүрийн даваа мигмар гарагт бэлтгэн хүргэж байна. Латрин талбай хан гэрдорд Монголын мэдээ сувгийн ярилцлагын төв цэг. Үйл явдлын халуун цэг яг эзнээс нь хамгийн чухал ярилцлага энд өрнөж учир шалтгаан бодит байдлыг нэмэлт тачиргүй бид танд хүргэнэ. 7 хоногийн даваагаас баасан гарагуудад 11-ээс 14 цагийн хооронд тухайн өдрийн үйл явдлын гол баатартай бид хан гэрд студид ярилцах болно. Шинжлэх ухаан, түүх, Монгол хүний аюулгүй байдал. Манай оронд болон дэлхийд дахинд болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэл сүргэлээ үзэгч тавг 21 цагаас MNB спорт зугаар спортын мэдээгээ дэлгэрэнгүйгээр хүлээн авч үзээрэй. Баярлалаа. Одоо та бүхэн цагаагаар мэдээ хүлээн авна уу? Улгийн шөнөдөө 4 хэм хүйтэн өдөртөө 13 хэм дулаан байна. Улаангом шөнөдөө 5 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Богд шөнөдөө 3 хэм хүйтэн өдөртөө 14 хэм дулаан байна. Алтай шөнөдөө 7 хэм хүйтэн өдөртөө 9 хэм дулаан. Улястай шөнөдөө 9 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан байна. Тосон цэнгийн шөнөдөө 13 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Баян хонгор шөнөдөө 9 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан байна. Бүрэн шөнөдөө 11 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Хатгал шөнөдөө 14 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан байна. Цэцэрлэг шөнөдөө 10 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Хар хорин шөнөдөө 10 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Арваа хэр шөнөдөө 10 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Булган шөнөдөө 13 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Дархан хотын шөнөдөө 9 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан. Эрдэнэт шөнөдөө 11 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Шоор шөнөдөө 12 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Сүхбаатар шөнөдөө 10 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Зүүн хараад шөнөдөө 10 хэм хүйтэн өдөртөө 7 хэм дулаан байна. Зуумод шөнөдөө 13 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Багнуур шөнөдөө 15 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан байна. Чингис хотын шөнөдөө 15 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Баруун урт шөнөдөө 12 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Чавсан шөнөдөө 12 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Мандлогов шөнөдөө 10 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Далан цодод шөнөдөө 6 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан байна. Хам богд шөнөдөө 4 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Сайн шанд шөнөдөө 4 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан байна. Замууд шөнөдөө 5 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан. Улаанбаатар хотын шөнөдөө 4 хэм хүйтэн өдөртөө 12 хэм дулаан байна. Монголын мэдээ сувг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.